Сайн бацхан үзэгчдээ оройг аятахтай сайхан өнгөрүүлж гинөө. Нотгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ өдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулна. Эхний мэдээллийг хүргэе. Спортын баг тамирчид гэдэг орон нутаг улс их орныхоо нэрийг дэлхийд алдаршуулж явдаг хүмүүс. Тэр чүүднээсээ 2013 онд гаргасан амжилтыг нь үнэлэн спортын холбоод дасгалжуулагчид тамирчдыг шагнаж урамшууллаа. Амжилт гаргасан баг тамирчид уяачдыг шагнаж урамшуулдаг журам батлагдсны дагуу 2013 онд спортын төрөл бүрт амжилт гаргасан баг тамирчид холбоод дасгалжуулагчдын төлөөллүүдийг өнөөдөр шагнаж урамшуулсан юм а. Харин сумдын баг тамирчид ирж амжаагүй байлаа. Холбоодын тухайд үндсэндээ 20 жилийн дараа улсын аварга шалгаруулах тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн волейболын баг тамирчид, өсвөр үеийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс багаараа мөнгөн медаль авсан хөнгөн атлетикийн баг тамирчид, үндэсний бүхий холбоо насан туршидтын улсын аварга шалгаруулах тэмцээнээс анхудаа багаараа хүрэл медаль, залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээнээс анхудаа хүрэл медаль хүртсэн хүндийн өргөлтийн хамт олон, мөн өсвөр үеийн жуда бүхийн төрлөөр самбын баг тамирчид алтан медаль авч шилдэг холбоодын болцлыг ханган шагналан гартаа авсан бол эдгээр баг тамирчдыг амжилтын төлөө бэлтгэж байдаг багш дасгалжуулагчдын шагналын хураар цааш үргэлжилсэн юм а. Ийхүү спортын баг тамирчид 2014 оны амжилт бүтээлээр дүүрэн угтсан байна. За тэгээ өнгөрсөн 2013 он бол манай өрөнгө дамаа өсвөрийн тамирчдын хувьд бол спортын одоо ургац ариунтай ийм сайхан жил болж өнгөрч байна. Учир юу гэвэл спортын одоо хичээлж байгаа секс дугуйлан болгоноос улсын аваргаас медаль авлаа. Спортын 7 холбоо маань багаараа одоо улсад эхний 3 байр эзэлж галзсан сайхан амжилт үзүүллээ. Нийтдээ одоо зөвхөн улсын аварга шалгаруулах тэмцээнээс 252 медаль хүртсэн байна. За бусад нэрмж тэмцээнүүдэд оруулаад тооцох юм бол 500 гаруй медаль хүртсэн ийм сайхан амжилттай энэ 13 оноо үдэж байна. Тэгээд 14 он гараад бас ялгалын ургац ариун гараа сайн бол бараа сайн гэж их бэлгшээж байгаа. Учрыг бол өсвөр үеийн хүндийн өргөлтийн тэмцээнд манай эмэгтэй Баасан Жаргал гэдэг охин маань спортын өндөр амжилт гаргаж хүндийн өргөлтийн өсвөр үеийн улсын рекорд амжилтыг дээд амжилтыг 3 удаа шинжилэн тогтоож алтан медаль хүртлээ. За хорлоодоо гэдэг 15 настай бишрэлтийн хорлоодоо гэдэг охин маань 15 наснда анх удаа насан туршидтын улсын аварга шалгаруулах тэмцээнээс жудо бөхөр хүрэл медаль хүртсэн ийм сайхан амжилтууд гараад байна. Богино хугацаанд сайхан амжилтууд гаргаад байгаад их баяртай сэтгэл дүүрэн байна. Чөлөөт бүх бай. За тэгээд дээр үндэсний спортууд байна. Сур, морь бүх гэх. Улсад олон төрлийн спортууд байна. Гар бөмбөг байна. Хүндийн өргөлт байна. Бас өнгөрсөн жил их амжилттай дүүрэн байсан. Энэ учраас аймгийн иргэдийн хуулийн шийдвэрээр тамирчдад урамшуул олгодог болсон. Энэ урамшууллыг бид нар бас жилийн хөрөнгө мөнгөөр зохицуулж байгаа. Нийт аймгийн хэмжээнд нэг 35 орчим сая төгрөгийн урамшууллыг тамирчдад олгож байна. За энэ анхных нь цаашдаа манай тамирчид үүнээс урам авч улам их амжилт гарах байхаа гэж найдаж байгаа. Ингээд тамирч таав хүндээ дахин дахин амжилт хүсэж 2014 он манай тамирчдын хувьд амжилтаар дүүрэн байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Дээрх төрлүүдээр аймгийнхаа нэрийг улсдаа гаргаад ирсэн тамирчдыг шагнаж урамшуулах үйл ажиллагаа үргэлжилсэн. Үүнд Пара Олимпийн хөнгөн атлетикийн төрөлд мөнгөн медаль хүртсэн дэд аваргаас эхлээд баг байхаасаа барилдахыг хүсэж 3 дахь жилдээ амжилттай хичээллэж яваа тамирчид. Мөн аавынхаа хичээллэж байсан хөнгөн атлетикийн төрлийг сонгоо авч хичээллэн олон сайхан амжилтыг гаргаж яваа нэгэн ч байсан юм а. За хөнгөн атлетикаар бол одоо 2 жил гарan хичээлж байна. Тэгээд сэтгэлдээ маш өндөр өөрөө ямарч исэн дөрсөн зорилготой хүрсэн багш нарын хэтгэлийг алдаагүй сэтгэлдээ өндөр байна. Өршөөлтөө зүйл гэвэл одоо хөтчтэй би ч өөрөө нэг хөтчтэй гүйдэг болохоор жоохон хөтчтэйдээ ялж байгаа тийм өршөөлттэй байсан да. Тэгээд Өрөн аймгийн спортоор хорооны хамт олон төлөндөө Баярмаа багш, Очирбаатар багш захирал дэдэртэй бас нэг тамирчтай цаашаа амжилт гарах өсөөрэй. Би энэ төрлөөр 3 дахь жилдээ хичээлж байна. Одоо энэ жил тэгээ 3 дахь жилдээ хичээлээд улсын аварга шалгаруулах тэмцээнээс алтан медаль авлаа. Залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээнээс мөнгөн медаль авсан. Тэгээ олон улсын тэмцээнээс төрүүлсэн байгаа. Өмнөх жилд нь бүстэй барилдааны улсын аваргаас хүрэл медаль хүртсэн. Жудо бүхий улсын аваргаас хүрэл медаль, жишээцүүгийн улсын аваргаас хүрэл медаль хүртсэн. Тэр бэлтгэл сургуультаа сайн хичээж хийгээд тэгээд зорилготой хүрээд сайн тамирчин болцгоё гэж. Би энэ спортоор 3 жилийн өмнөөс эхэлж хичээлсэн. Тэгээ миний гаргасан амжилт гэвэл нодлон жил 14 настайдаа
залуучдын улсын аваргаас алтан медаль авсан. Тэгээд сая он гараад дөнгөжүүлсэн насан туршидын жудаг улсын шалгалт хэмжээнээс хүрэл медаль авсан байна. Би ер нь багтаа их баярлах дуртай байсан. Тэгэл сонгосон доо. Бэлтгэл хангадаг хүмүүстэй баярлалаа гэж хэлээ. Бас миний бэлтгэл хийлгэж байдаг бас багштай баярлалаа гэж хэлээ. Мөн сэтгэл санаагаар дэмжиж байдаг аав ээжээрээ бас баярлалаа гэж хэлээ. Би хөнгө атлетик спортоор 5 жилийн өмнөөс хичээлж эхэлсэн. Би энэ спортод яагаад дуртай болсон бэ гэвэл манай хөнгө атлетикийн тамирчин байсан. Тэгээд спортын тед мастер. Тэгээд ааваараа бахархдаг болохоор би ч гэсэн уламжилж тийжгүй сурна гэж бодож байсан. Тэгээд 5 жилийн өмнөөс улсын аваргаас ер нь тасралтгүй медаль авч ирсэн. Хүүхдийн спортын 4-р их наадмаас хүрэл медаль, улсын аваргын хошаалт, 1 мөнгө, тэгээд 4 хүрэл медальтай. Намайг ингээ өдөө хүртэл тасгалжуулж, тэгээд хамт ингээ тасгалжуулаад тэмцээнд ороод намайг медаль авахд тусалж ийсэн. Манай тасгалжуулагч багш, тэгээд аав ээж 2-3 баярлалаа. Спортын баг тамирчид гэдэг Олимпик төв дэлхийн наадмын төвшөнд хүрч Монгол улсынхаа нэр хүндийг олон улсын тавцанд мандуулж явдаг тиймэл агуу хүмүүс. Тиймдээш аймаг орон нутгийнхаа баг тамирчдын амжилтыг үнэлэн шагнаж урамшуулах үйл ажиллагаа ёслол төгөлдөр сайхан болж өндөрлсөн. Өнөөдрийн онцлог мэдээллүүд бол шагналын хур болсон мэдээллүүд байна. Ингээд дараагийн мэдээллийг хүргэе. Нутгийн өрөө удирдах байгууллагыг бэхжүүлэх, чадваржуулах үйл ажиллагааных нь үр дүнгээр нь сумдын үйл ажиллагааг дүгнэж, шилдэг иргэдийн төлөөлөгчдийн хурал болон шилдэг засаг даргын тамгын газрыг шалгаруулж, өнөөдөр шагналыг нь гартуул өгсөн байна. Аймгийн тэргүүний ажилчид байгууллага, авраг малчин, фермер, тариачид зэргийг шагнаж урамшуулдаг. Харин өнөөдөр аймгаас 2013 оны шилдэг байгууллагаар татварын хилтэс, цагдаагийн газар, байгаль орчны газар гэсэн 3 байгууллага хийсэн ажиллаараа тэргүүлэн шилдгээр шалгасан юм а. Харин эрхэлсэн ажилдаа үнэнчээр зүтгэж яваа Баянтайгийн уурхайн экскаваторчин, дэлгэрэх салааны үсчин, мөн оюутлчингоос эхлээд хүн ардынхаа амар тайван амьдралын төлөө цаг наргүй зүтгэж байдаг цагдаагийн албаагч, бусдын эд хөрөнгө амь насыг болцсошгүй эрсдэл галт өмрөөс авран хамгаалж байдаг онцгой байдлын албаагчид зэрэг эрхэлсэн ажилдаа амжилт гаргаж яваа хүмүүс 2013 оны тэргүүний ажилтнаар шалгарч ингрээ медалсан юм а. Би одоо 14 жил ажиллаж байна. Энэ шагналыг авсан дэх 2 жил. Миний бас энэ шагналыг авсанд би ганцаараа үгүй миний хамтлан баярлалаа гэж хэлээд. Хүндрэлтэй зөндөө мэдээ. Сайхан ч үйдэг. Би цагдаагийн байгууллагт одоо 20 дахь жилдээ ажиллаж байна. Үүнээс Өвөрнгай аймгийн цагдаагийн газарт 10 жил ажиллаж байгаа. Энэ жил одоо манай цагдаагийн газар маань аймгийн хэмжээнд ажиллаараа 2 дугаар байранд шалгарсан. Мөн хууль зүйн салбарын хүрээнд тэргүүний ажилтаа гэдэг энэ эрхэм хүндэт цул тэмдгийг хүртэж байгаадаа баяртай байна. Хамт олондоо бол одоо эрж буй ондоо энэ амжилтаа олон батгаж сайн ажиллана гэж. За 2013 оны хувьд бол манай байгууллага хамт олонны хувьд маш их амжилттай ажилласан. Энэ ажлынхаа үр дүнд бид бүхэн энэ 13 оныхоо аймгийн тэргүүний байгууллага болж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ бүх амжилт минь бид бүхний манай бүх байцаагч нар мөнх хамт олонны минь одоо хүчин чармайлт. Тэгэхээр бид цаашдаа ч гэсэн бас энэ итгэлээ алдахгүйгээр ажлынхаа амжилтыг улам баттгах, улам сайн ажиллах болно. Ингээд ирж буй ялгуулсан хэмээх модон морин жилиг аймгийн татварын хилтэс, цагдаагийн газар, байгаль орчны газар тус бүр амжилт бүтээл ололт амжилтаар дүүрэн сайхан жил болж байгааг онцолж 2014 онд амжилтаа баттгах ажиллах болно гэдгийг дурдж байсан. Таны өгшүүд нэвтрүүлэгт холбогдож ноосны урамшууллын талаар санал ирүүлсэн иргэд анхаарлаа хандуулаарай. Манай аймагт 2.7 тэрбум төгрөг ноосны урамшуулалт хуваарлагдсан байна. Харин энэхүү мөнгийг нийт 11,256 малчин өрхөд олгохоор болжээ. Энэхүү мөнгөө авч чадаагүй малчтын тухайд 2 сартаа багтаа олгогдно гэдгийг албаны хүн хэлсэн байна. Манай аймгийн хэмжээнд энэ жил 3,479 мянган толгой мал тоолуулж 5 төрөл дээр нийт 508 мянгаар өссөн эерэг үзүүлэлт гарсан. Харин малчтын тухайд мал сүрэг өсгийн хэрээр авах ашиг шимэн нэмэгддэг. Иймд аймгийн хэмжээнд нийт 11,256 малчин өрх ноосны урамшуулал авахаас оны өмнө 1350-аар бодож олгосон бол сар шинийн өмнө 650-ыг өгөхөөр болсон.
Гэсэн хэдий ч ноосны урамшууллаа огт аваагүй иргэд одоо хүртэл байна. Ямар шалтгааны улмаас дансанд нь мөнгө нь орж ирэхгүй байгаа болон бичиг баримтын тал дээр бүрэн гих 3 иргэн манай телевизийн таны өгшөөд нэвтрүүлэгт холбогдож тодруулж өгөхийг хүссэн юм а. Ингээд дараах тодруулгыг хүргэе. Манайх аймгийн хэмжээнд бол 11,256 өрхийн одоо уулан баримт явсан байгаа. Тэгээд тэрүүгээрээ ч одоо 2.7 тэрбум төгрөг одоо танай аймагт ингээд олгогдно гэсэн албан бичиг нь бол ирсэн байгаа. Тэгсэн мөртлөө одоо бол түрүүчийнх нь бол олгогдоод байгаа л да. Тэгээ яагаад одоо ингээд удаад байна гэхээр манайхны эхнээсээ ерөөсөө манай нэг авч байгаа итгэмжсэн төлөөлөгч нар маань малчтынхаа овог нэр, регистрийн дугаар тэгээ эднэрийн ерөөсөө хянааг өгсөн. Тэгэл тэр нь одоо ерөөсөө ингээд Монгол банкн дээр очиод шууд одоо нөгөө данс руу орох гэхээр л үгүй бол овог нэрийн зөрөөтэй, үгүй бол регистрийн дугаар нь зөрөөтэйгээд тэгээ ерөөсөө эргэж ирээд идэг. Одоо ерөөсөө эн чинь бараг 12 сарын 25-наас хойш ерөөсөө одоо манад ерөөсөө нэг 2 хоноос нэг 5-600 нэр ирдэг. Тэгэл нөгөө 19 суманд ирж байгаа. Тэгэл 19 сумаа буцаагаал нөгөө сумд руугаа ингээл ерөөс эргэж ингэж мэйлтэй. Тэгэл зарим нь манайх чи мэйл ажиллахгүй. Тэгэл зарим нь уцаар ингэж хилж өгөөл. Тэгэл уцаар яриад тэгэл амар их чирэгдэл болж юм л да. Тэгээд 2 сардаа бол одоо мал хамгаалал сангийнхан бол биднэрт юу гэж хариу хэлж байгаа нэхээр 2 сардаа ямар ч гэсэн багтаж яана мөнгө чинь бол олгогдноо. Та нар бол санаа зовх юм байхгүй. Ямар ч гэсэн одоо ингээд айвуу тавиу хүлээжээл гэсэн хариу өгж байгаа л да. Гэхдээ хариу өгөхөөсөө наана биднэрт бас их манай хүмүүст их юу байна л да. Одоо ингээд өнөөдөр битчинд одоо бас энэ баахан нэр ирчээл. Тэгээ энэ нэрэн дээр юу гүгэхээр одоо хэрвээ одоо ингээд зарим нэрүүд нэрээс ингээд яг хэвээрээ байна. Одоо манай сумаас ирж байгаа иргэний бүртгэлийн мэдээлэлээс ингээд ерөөсөө өөрчлөгдөхгүй байх гэсэн нэр ирээд байна гэж тэгж байгаа байхгүй юу. Тэгээд эренгүүт нь яах вэ гэхээр тэгвэл одоо та нар тийм зөв гэсэн юм аа. Одоо алан бичгээр одоо өнөөдөр дотор ирүүлээ гэл ингэж байгаа. Тэгээ манай малчид болохоор энийг ерөөсөө ойлгохгүй байна л да. Өөрсдөө эхлээд тэр итгэмсэн төлөөлөгчдөө ноосоо өгтөө энэ миний одоо овг нэр чинь ийм нэртэй овг нэртэй би ерөөслийн дугаар минийх ийм шүү гэдгээ адаглаа тэр нэг патан шиг юм одоо баахан патан ирцэн явцсан л да. Тэгээ тэр патан дээр адаглаа тэр мэрийг адаглаа эхлээ зөв өгсөн бол одоо ийм чирэгдэл гарахгүй. Одоо манай малчид чинь байнга надаас асууж байгаа юм чинь тий. Тэгэл орноо энэ мөнгө чинь заавалч орно гэсэн. Гэхдээ та нар одоо цаашдаа ноосны урамшуулч олгодож гэн арь ширний урамшуулч одоо ингээл бас материалын сая авсан. Тэгэхээр энүүн дээр та нар цаашдаа бол иргэний үүргээс малчин одоо би одоо ийм малчин хүн одоо би үүргээ сайн хүлээгмээр юм л да. Яагаад гэвэл би ноосоо өгч чинь тэр ноосыг би дараад нь урамшуул авах чинь. Тэгэхэд би тэр урамшуулыг авах би яах вэ гэхээр би ямар ч гэсэн иргэний үүргээрээ би овг нэрээ регистрийн дугаараа би энэ итгэмсэн төлөөлөгчд би үнэн зөв одоо би мэдээлж ижил би дараад нь энэ юм авах юм байна, хурдан авах юм байна гэдэг ойлгоцтой болмоор байна. Тэгэхгүй болохоор л одоо ингээд дамжаад одоо энэ аль ширний урамшуул одоо бас дараа ингээд 5-6 сараас ингээд олгодно гэж тэгвэл дахиад бас нэг юм болох байх л гэж бодоод үнэхээр өстө бэрхшээлж хэцүү байна ерөөс ингээд ажил хийхгүй. Тэгээд малчт нь болохоор ерөөсөө мөнгө яагаад орохгүй байна гэж манайхараас алхдаг. Тэгээд 11-ний залгадаг. Тэгээд иймэрхүү хүндрэл бол их гарч байгаа. Гэхдээ бол одоо цаанаасаа бол одоо Монгол банкуд ерөөс энэ болгоныг одоо зэгцлээл алдаатайг өмнө ерөөс явуулах байгаа. Яагаад гэвэл эн чинь бас хариуцлагатай л да. Отхон цэвэл гэдэг хүний нэрэн дээр гэвтэл одоо эрсдийн дугаар шүүхээр Бат гэдэг хүний нэр гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр дараад нь тэр Бат гэдэг хүнд ингээд мөнгөний олгоцсон байсан чинь дахиад нэг отхон цэвэл гэдэг хүн чинь би ноосоо өгсөн байсан. Яахаараа надад ноосны мөнгө ирдгүй ингээд хүрээд ирвэл бид нар яах юм бэ гэсэн асуулт гараад байгаа байхгүй. Тэгэхээр яах чаргагүй тэднэрийн тавьж байгаа асуудалч үнэхээр гисцээ болчиход хүнд болчиход үнэхээр нэрэн тэгвэл яана гэж бодоод тэгэл байнга сум руу яриад ингээд ирэхээр л үгүй манад ийм хүн байхгүй одоо яах вэ гэж тэгдэг. Тэгээд ийм асуудлуудаас болоод бас жоохон удаашралтай байгаа бах манад дээр бол. За бусад аймагуудын ч юм ямар байгаа бидэхгүй. Лавд мал хамгаалсан ярихаар л танах шиг ийм олон зөрчилтэй газар алгал гэл тэгээд байгаа. Тэгэхээр манайхан одоо ерөөсөө бас би бодож ин л да ер нь одоо сумынхээ иргэний бүртгэлтэйгээ сайн одоо энэ эхнээсээ ерөөсөө энэ нэрээ сайн тулгаал ингээд авцсан бол одоо бас арай ч ингэхгүй л хайсан баг. Тэгэхээр манайхны бас одоо яг өөрсдөө тулгадаг. Үгүй бол одоо тэр мэдээж хүн чинь бол одоо өөрийнхөө овг нэр ирээсийн дугаараа бид нар чэйжрээ дандаа мэдэж авдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг адаглаад тэр итгэмсэн төлөөлөгчтэй ч гэсэн уулын сайн хэлж өгчээд юмэр байгаа байхгүй. Тэгэх юм бол одоо тэд нар манай малччихсан одоо тэгэл тэр буруу зүрх юм дээр иргэд тариад нөгөө одоо манай мэрэгчлэлтэн чинь дандаа шинэ хүмүүс. Тэгээд тэр бүхэл бүтэн тэр сумын хүмүүсийг тэр манай мэрэгчлэлтнүүд танихгүй шүү дээ. Тэгээд зайл тэр битсэн падаанаар нь бичээл явуулцдаг. Тэгэл ингээд ийм асуудлууд гараад тэгэл энэ дээрэл нэгдэл ингээд явсан чинь одоо ийм асуудал гараад байгаа. Одоо аль шилч гэсэн одоо тийм л асуудал гарах байх гэж бодвол санаа зовоол. Тэгэхээр манай аймагт ноосны урамшуулалт 2.7 тэрбум төгрөг хуваарлагдсан учраас 2 сарда багтаж малчтын ноосны урамшууллыг олгож дуусна гэдгийг албаныхан өгсөн. Мөн малчтыг итгэмжлэгдсэн төлөөлөгчдөө мэдээлэлээ үнэн зөв өгөх ёстойг дурдж байсан. Ямар ч тач ноосны урамшуулалт 2 сарда багтаж олгогдох юм байна.
Нутгийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгол улсад боловсролын яам үүсч өгдсөний 90 жилийн ойг тохиолдуулан Урхангай аймгийн Цэцэг даргын ивэл дор зохиогдож буй бид шатарчин аян өнөөдөр хэллээ. Тус аяны хүрээнд шилдэг шатарчин баг, шилдэг шатарчин гэр бүл шалгаруулах бөгөөд бага насны хүүхдүүдээс эхлээд азаа бурлууд оролцсон оюун ухаанаараа өрсөлдсөн байна. Монгол улсад боловсролын яам үүсч өгдсөний 90 жилийн ойг тохиолдуулан Урхангай аймгийн Цэцэг даргын ивэл дор зохиогдож буй бид шатарчин аян өнөөдөр эхэллээ. Энэхүү бид шатарчин аянд нийтдээ 22 баг тамирчид баг бүрдүүлэн оролцож байгаа бөгөөд 12 сумын 8 баг, сумдаас нийт 14 сум тус баг бүрдүүлэн оролцож байгаажээ. Эдгээр тамирчид нийт 6 оргоор өрсөлдөх юм байна. За өнөөдөр боловсролын төв байгуулагдсны 90 жилийн ой зориулж Урхангай аймыг бид шатарчин гэсэн аян өрнөсөн. За энэ аяны одоо нэг чухал арга хэмжээнүүдийн нэг болох аймгийн одоо аврах шатарчин баг шалгаруулах, мөн шилдэг шатарчин гэр бүл шалгаруулах ийм хоёр тэмцээн өнөөдөр явагдаж байна. За энд бол сум бүрээс одоо хөдөөгийн 18 сум бүрээс баг орох ёстой. За 10 хайрын 10 баг тус бүрдээ баг оролцуулах ёстой. За өнөөдрийн байдлаар нийт 22 баг оролцож байна. За тэмцээн одоо эд явагдаж байна. Багийн тэмцээн эд явагдаж байна. Нийт швейцар системээр 6 орог тоглохоос одоо 3 орог тоглочоод одоо сүүлчийн 3 орог нь одоо явагдаж байна. Тус аяны хүрээнд шилдэг шатарчин баг, шилдэг шатарчин гэр бүл шалгаруулах бөгөөд баг насны хүүхдээс эхлэн азаа бурлууд ч оролцсон оюун ухаанаараа өрсөлдөж байсан юм а. Азаа бурлууд үр хүүхэд ач зээдээ өөрөө шатар тоглох ухаанаа зааж сургаж өвлөж байгаагаа бидэнд өгүүлж байлаа. Мөн бяцхан хүүхэд зэвэг мэргэн 12 настай шатрын спортод сонирхолтой болон тоглож эхэлснээсээ хойш нэлээд амжилт гаргаснаа дурдсан бөгөөд цаашид хичээл нэг хэмээн хэлж байлаа. Би яваад хэдэн жил тоглож ийм хүм өвлүүлэл өгөөл байгаа шүү дээ. Манай ач нар банд нар сайн тоглолтын. Нэг нэг цэргийн ангид нодон тоглоод бас байр эвчилсэн төрүүлсэн. Цэргийн ангид ажил хийдэг байна. Одоо жаргалтдаг ажил хийдэг ач сайн тоглолтын гэсэн. Тэгээ би бол энэ бандтайгаа тоглоё гэж бодож ирсэн чинь энэ банд орсонгүй. Манай энэ банд бол их сайн тоглолт. Би тэгэхээр өнөөдөр Монгол тоглож байна юм. Уулын цагтаа бол сайн тоглодог байсаас би чинь 1-2 дугаартай л дээ. 80 хэдэндэг бүсийн тэмцээнээр 1-р авч ирсэн. 80 хэдэнд 2 хийж авч ирсэн. 1-2. Өнөөдөр маш гоё байна. Багаараа өнөөдөр 3 тоглосноос 3 хоцсон. Тэгээ би өнөөдөр 3 тоглосны 2-ыг нь хожоод 1 гожигдсон. Би 2010 онд аймгийн аврах шалгаруулалт тэмцээнд алтан медаль авсан. Тэгээд 2012 онд Жанцын дуржийн нэрмжийн тэмцээний мөнгө медаль авсан. Би одоо 18 нас хүртэл шатрын тэмцээнд гэж бодож байгаа. Бид шатарчин аяны хүрээнд сумдууд өөрсдөө хийсэн бүтээлээрээ төрөл бүрийн шатрын үзэгслэн дэлгэн тавьсан байлаа. Тухайлбал богийн асар уралсан, эсгийгэр хийсэн, модны үрцээр уралсан, шүрэн урлалаар хийсэн, лаг хайлуулан хивэнд оруулсан, мөн хавчраар уралсан гээд төрөл бүрийн шатрыг урлан дэлгэн тавьсан байлаа. Дараагийн мэдээллийг хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төр захиргаа, боловсрол, мал аж ахуй, онцгой байдал зэрэг салбаруудад олон жил ажилласан хүмүүсийг төрийн дэд одон медалаар шагнаж урамшуулсан байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төр захиргаа, боловсрол, мал аж ахуй, онцгой байдал, санхүү эм хангамж, барилга үйлдвэрлэлийн салбарт олон жил үр бүтээлд ажилласан хүмүүсийг төрийн дэд одон медалаар шагнаж урамшууллаа. Тухайлбал Хөдөлмөрийн гавьяаны Улаантунгийн одонгоор Баянөндөр сумын иргэн Мянган буу, Алтан гац одонгоор 12 сумын иргэн Кранчин аюур, 12 сумын 1-р багийн цэцэг дарга Асан Гамболт, Баталцай сумын иргэн Даваасран, аймгийн эм хангамж компанийн Нятлан бодогч Лам Дулам, Нарийнтэл сумын цэцэг даргын тамгын газрын мэргэжилтэн Санжид, 12 сумын өндөр настан Сугарнаар мөн хөдөлмөрийн хүндэт медалаар 4 хүн, цэргийн хүндэт медалаар 1 хүн тус шагналсан юм а. Энэ шагналсандаа их баярлж байна. Энэ шагналд миний хамт талны шагнал үзэж байна. Миний бас хани бас төвшиг гэж бодож байна. Ингээд бүх 10 хэлжүүлтэй сар шинийн мэд төвшүүлье. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар цэргийн хүнд гэдэг нь далавлаа. Цэргийн хүнд би төрийн засгийн албанд 19 зүтгчтэй хүчин зүтгэж байна. Тэгээд энэ шагналыг авсандаа бас маш их баяртай байна. За тэгээд мэдээж энэ шагнал бол хамт олонны хүч байдаг. Хүчин гэсэн мэдээ. Тийм учраас одоо онцгой байдлын хамт олондоо бас ажлын өндөр амжилт хүсье. Ах トゥ өндөр найз нөхөд намайг таньдаг бүх хүмүүст бас ажрал сайн сайхан бүхнийг хүсье.
Харин аймгийн цэцэг дарга эдгээр хүмүүст баяр хүргэж цаашдынх нь ажил үйлсэд амжилт хүсэж байсан юм а. Төрийн дэд шагналах хүртсэн манай төр захиргаа хууль хяналт им хангамж гээд тэгээ үйлдвэрлэлийн салбарын ажилласан нийт одоо шагнахстад аймгийнхаа иргэдийн нэрийн өмнөөс төр захиргааны байгууллагын нэрийн өмнөөс баяр хүргэж амжилт хүсье. Тэгэхээр та бүхэн бол утга орныхоо хөгжлийн төлөө хоёргүй сэтгэлээр чөмгөн дуртал ажилласан тийм сайхан ахмад хүмүүс байгаа. Та бүхний хийсэн бүтээснийг хэдий хугацаа өнгөрсөн ч гэсэн төр засаг үнэлж байгаа. Зарим нь өнөөдөр эд хөдөлмөрлөх насны дээр ажиллаж байгаа хүмүүс байна. Тийм учраас энэ хүмүүс бол цааш та улам их амжилт гаргана гэдэгт бид нэр итгэж байна. Ингээ та бүхэд дахин баяр хүргэе. Урт удаанаас эрүүл аз жаргал ажлын өндөр амжилтыг хүсье өрөөж байна. Энэхүү салбар бүртээ амжилт бүтээлээр дүүрэн ажилласан хүмүүсийг Монгол Улсын ерөнхийлөгчийн 2014 оны 1-р сарын 16-ны өдрийн зарилгаар шогнож урамшууллаа. Орон нутгийн мэдээллийг хүргэлээ үргэлжлүүлээ та бүхэн дэлхийн улс орнуудад болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ.